Эмгэн шулам шинэ ордонд нүүн оржээ. Ордондоо аз жаргалтай хүссэн зүйлээ хийж хэсэг амьдарсан бололтой. Хэрэг тарьдаг бүтэлгүй хоёр тэдний гэрийн зарц хийж амьдардаг болж. Эмгэн шулмын бүх зүйлд туслаж эд шидээ хийдэг зан үйлд ч тусалдаг болж. Энэ хоёр хэр удаан ингэж амьдрах бол тоо? Шолом Улаанбаатараас юм захиалсан бололтой. Задлаж харвал модон хөсүүр байх юм. Миний тогоонд яг тохирчээ шүү. Ингээд зөндөө хороо найруулна даа. <laughs> Энэ хэний шилэн шаахай вэ? Айн, нөгөө харын шулам чинь онлайн шопоос л захиалсан байлгүй. Шүүрний сүүлийн загвар гарсан байна лээ. 100 айл орж нэг шүүр аваад амь оруулвал хямд ч юм уу?